хамтагч хэрэг шүү микрофон. Өглөө нэмийн төргийа. Төрийн эмнэлтийн хуулийн дэмжлэлт өсөлт орж байна. Яалтч гоо амьдралын үнэнд гүцэхдээ л ингэж өсөлт орж ирж байна л да. Анхнаасаа хийхдээ сайн судлаагүй амьдрал дээр ажил яаж явдгийг мэдэхгүй учраас ингэж хийцэн шуураад хийцэн. За нэгт төрийн эмнэлтийн хуулийн үр ашгийг тооцсон уу? Өнгөрсөн хугацаанд 2 жил хэрэгжлээ. Та бүхний тооцоолж яснаар эхний ээлжинд 22 оны сүүлийн агаст 400 тэрэм төгрөний хэмнэлт үүсвэн, 23 онд 1.8 төгрөний хэмнэлт үүснэ гэж ярьжсэн. Ийм хэмнэлт үүс чадсан уу буюу? Үр ашиг нь эерэг болон сөрөг нөлөөлөл нь юу байв? За магадгүй бас одоо сөрөг үүссэн асуудлууд биш үү дээ хэмнэлтийн хуулиас болж. Энийг талыг дүгнсэн зүйл байна уу гэдэг нэгт асууя. Хоёрт бас л дутуу орж ирж байна. Алсын 3-4-ыг үнэхээр нийслэл Улаанбаатар хотоос аслагдсан аймагуд гэж байгаа бол аслагдсан 3-4-ыг юу гэж үзэж байгаа. Өнөөдөр алсын 3-4-ийн тамгын газрыг машингүй болгочихвол байж байгаа. Малто сая одоо ингээд яваад өнгөрсөн машин олдохгүй. Нөгөө төрийн өмчийн компаниуд нь машина өгөхгүй. Энд ч одоо яг анхан шатны дээр төрийн ажлыг яаж явуул гээд байгаа юм бэ? Бас л дутуу оруулж ирсэн байна. Энийг оруулахгүй юм уу? Алсын 3-4-ыг төрийн албаны хууль бусад одоо энэ жилийн 24 оны олон хуулиуд дээр аслагдсан байдлыг харгалзаж хуулиуд дээр ялгаатай байдлаар оруулж ирж байгаа шүү дээ. Энийг одоо баасан дор дарга та одоо нэг анзаарч харж цаашдаа ер нь засгийн газраас аслагдсантай холбоотой асуудлууд орж ирвэл энэ нийслэлийн 3-4-ыг энийг одоо нэг анзаарч үзэж байгаа чи. Энийг нэг асууя. Төрийн өмчийн компаниуд байгаа маа. Бас л асуудал хэвийн үйл ажиллагаа дуудлага юмд явдаг. Жишээ нь Багнуур зүүн өмдөсөн цахилгаан төвөөс үлжээ төрийн өмчт хувцаат компани. Энэ бол зүүн аймаг болоод говийн аймагуудын эрчим хүчний асуудлыг хариуцдаг. Түгээлтийг хариуцдаг. Дандаа дуудлаганд явдаг. Бас л нөгөө машин тэр хэвийн үйл ажиллагаа нь алдагдсан шүү дээ хэмнэлтийн хуулиар. Бас л зовлон жаргал яриад эсэ очиж уулзсад. Тэгэ зөвхөн одоо төрийн байгууллагууд төсвийн байгууллагуудыг өнөөдөр чөлөөж оруулж ирж байгаа юм. Ийм үйлчилгээ явуулдаг төрийн өмчийн компаниудын асуудлыг яах вэ? Ус, дулаан, эрчим хүчний энэ байгууллагуудын хэвийн үйл ажиллагаанд нь нөлөөлөд байгаа шүү дээ. Энэ чинь бол зайлшгүй төсвөөс гарах үйлчилгээ үзүүлэх ёстой ийм л одоо үйлчилгээ үзүүлэх байгууллагууд шүү дээ. Тэрнээс төрийн өмчийн хуулийн гол зорилго нь бол энэ төрийн өмчийн компаниуд дээр үүссэн хэрэгтэй хэрэггүй оронтоонуудыг хүн зориулсан оронтоонуудыг түүнийг дагсан туслах жолооч машинуудыг хэмнэл гэсэн ийм л агуулгатай байсан болохоос биш яг жинкнээсээ үйлчилгээ үзүүлдэг энэ үйлчилгээнүүдийн хэвийн байдлыг алдагдуул гэж юу гэсэн хэрэг вэ шүү дээ.